За, бид хоёр одоо Lotte World явах гээд байж гин. Гэтэ бид хоёр ч шилдэ. Бид нар гэхгүй. Тэгээд одоо би явахаас өмнө жоохон cushion түрхэж явахгүй бол явахгүй бол сарана нөө зэгнэт юм. Тэгээ өчигдөр шинэ cushion асаа. Одоо яаж түрхийг мэдэхгүй ямар ч ингэ үздэг. Ингэ нь илүү. Тийм. Би ерөөсөн нүүрэнд юм түрхдэг байхгүй залхуураад. За болж байна. Уг нь бол түрхмээр л байдаг. Хүзүү рүүгээ оруулаад тий. Okay. Миний өсөг хоршлол тасарна. Тэг би одоо өөрөө бол зөвхөн cushion гээл түрхэнэ. Тэг саранаар нь сургуусаа бодолгоо явах уу гэж гайхаал. Тэг болно. Okay. Саран намны нүүрэн түрхээр би жоо хаяагаад идэв. Нүдэ нүдэ анилаа. Нүд анивчаад. 2 hours later. За, тэр одоо Lotte World ирсэн байна. Тэгээд сайн метрогоо цаг явж ирсэн. Тэгээ одоо ороод аль болох хооч багтаа тоглоом дээр тоглоо. Тэгээ аюу хүн байна. Яг шиг байна гэж хэлсэн. Тэгээ одоо тэр яг яаж явахаа сайн мэдэхгүй байна. Тэгээ явсан орно. За, тэр Lotte World руу ороод ирсэн. Yes. Буу юм болж орж ирсэн. Нэг билет нь болохгүй болоо. Тэгээ мэдэхгүй ямар тааш тэгээд Бид хоёр ороод ороод ирлээ. Одоо тэгээд ямар тоглоом дээр суух уу гэж бодоод байж. Тэрийн хамгийн эхний тоглоом болохоор аяган дотор суудаг тоглоом байсан. Тэгээд голдоо нэг өрүүлтэй. Тэгээд тэр өрүүлээ булаагаад би бинийгээ айлгаад эргүүлсэн. 지금 바로 롯데월드 어드벤처 정상을 향해서 출발합니다. Дараагийн тоглоом нь болохоор далайн дэрэмчин байгаа. Тэгээд бид хоёр яг өмнөдөө чигчсэн. 3 days later. Бид хоёр Мёнгдонд байна. Бид хоёр Мяндонд байна. Энэ малгай чи яат. За, дэвтэр Мяндонд ирсэн. Энд ч битэр нэг сайн монгол хүнтэй таарсан. За, тэр ч яах вэ? Дүүрэн гадаад хүмүүс эдг юм байна. Тэгээд бүр бүр чумдаа мумдаатайгаа явдаг. Гэтэ битэр чумдаатайгаа явгүй л юм л да. Хат. Тэгээд одоо 12 давхар дайсан орно. Бүр 12 давхар штэ. Тэр байна. Анаа юм унгаацсан. Илүү байсан. Бид хоёр баах юм авлаа. Э? Бид хоёр баах юм авлаа. Энэ гайхамшигт эдийг авсан. Энэ гоё юмштай л та. Гоё ямар вэ? Гоё юм. Гоё нөө. Гоё юм. За, битэр бахан яндоноор явж агаад матчаны газар ороод ирсэн байна. Солонгос ирсэн шиг матчанд дуртай болсон. Тэгээд халуун матча ууж үзэх үү. Гоё юм байна. За, сэтгэлийн хэлээрээ сараа ямар байсан? Гоёсон. Гоёсан. Юу нь гоёсан? Гоёсон. Йоо. За, зөвтөрөө тэнгисэж хэллээ. Хамт баахан л явлаа. Яа. Юм юм л авлаа. The next day. Бид хоёр далаа явсан мөлхөө. Энэ далаа бэ хардаа. Шар тэгээ яагаад мураад юм. Бүр аим сэлхтэй хүүт өдөр байсан. Later. За, одоо бид нар Солонгосын хамгийн өндөр байрлал байшин болох 123 давхар руу гарч байна. За, ингээ гар хавцсан нь болохоор маш хамгаалалтай битүү орчинд орж байгаад Lake дээр маш хурдан дээшээ гардаг юм байлээ. Хэдэн ч удаа шүсээ. Амар гоё харагдаж байгаад. Хамгийн зөв зам бол гэрте харих зам. Энэ бичлэгийг маань үзсэнд баярлалаа. Баяртай.